За сайн байцгаана уу амьд өгчүүдээ. Шинэ өглөөний мэндийг хүргье. Өглөө бүр амьд үгээр үгийн цаг маань эхлэж байна. Тэг өнөөдөр бурхны гайхамштай Библийн түүхээр бүгд аялахын өмнө бүгд хамтдаа залбираа. Тэг өнөөдрийнхаа өдрийг даатгах эзэн дөрөгцгөөё. Хайртай их эзэн минь танд баярлаа. Эзэн минь тэгэд энэ гайхамштай өдрийн төлөө талархъя. Бүх өдөр нь танаас бидний амьдралд ивэл болж ирдэг. Бүх өдөр нь бас танаас бидний амьдралд үнэхээр маш олон зүйлсийн гарц нь болж бидний амьдралд ирдэг. Эзэн минь үнэхээр үнэхээр танаас бэлэг болон бидний амьдралд ирсэн энэ шинэ өдрийн төлөө талархъя. Бас энэ өдрийн шинэ өдрийн төлөө бас биднэрт өгөгддөг шинэ үгнүүдийн төлөө талархъя. Үг бүрээр бидний амьдралд ойр байдаг их эзэн минь дандаа баярлаа. Өнөөдрийн үгийн цагийг та өдөртөн чиглүүлээрэ та хамтдаагаараа бидний эзэн Есүс Христийн нэрээр залбирanгуйж байна. Амен. Амен. Халелуя. За тэгээ бүгдээр өнөөдөр үгийн цагаараа бүгдээр үс номоор бүгдээр аялцгаая. Тэгээ үс ном бол үнэхээр гайхамштай итгэлийн амьдралын түүх байна. Бид үс номыг маш олон удаа уншсан. Та ч гэсэн маш олон удаа уншсан бах. Тэгээ үс номыг уншиж байх үед үнэхээр яг миний хувьд ч гэсэн яг миний итгэлийн амьдралын түүхүүд бас миний итгэлийн амьдралын арга замууд, гарцууд бас миний итгэлийн амьдралдаа шийдвэрлэх ёстой тэмэ шийдвэрүүд яг үс номондор урдчлан бичигдсэн байгаа надад илгэн тэмэ харагддаг байгаа. Тэм учраас үс ном бол итгэгчдийн амьдрал. Өнөөдөр ч гэсэн бид нэр энэ цаг үед яаж амьдрах вэ? Бид хэрхэн амьдрах вэ? Бид хэрхэн итгэлээ сахих вэ? Энэ бүх зүйлс бол бас яг үс номыг унснаар бас бид нар тэмэ эндээс маш олон зүйлсүүдийг сурч бас үнэхээр бидэнтэй л адилхан байсан итгэгч хүмүүс өнгөрсөн зууны өнгөрсөн түүхийн итгэгч хүмүүс хэрхэн итгэлээр амьдарч байсан, хэрхэн шийдвэр гаргаж байсан, хэрхүү буруугаас эргэж байсан, хэрхэн тэмээ итгэлгүй байхдаа гэмшиж эргээд итгэлтэй болж зүг замаар орж байсан талаар маш олон түүхүүд энэ үс номон дээр байдаг байна. Мэдээж бид энэ цагт бүгднийг хаалцах чадахгүй. Тэгэхээр бид өнөөдөр үс номын 3 дугаар бүлгийн маш гайхамштай нэгэн түүхийг бас бүгд хамтдаа үздэсгээе. Үс номын 3 дугаар бүлгийн 1-10. Петр Йохан нар залбирал болдог 9-р цагт сүм рүү явж байв. Төрөлхийн суунг нэгэн хүнийг хүмүүс өдөр бүр авчран сүмийн үзэсгэлэнд химэх дааман хаалганы дэргэд суулгаж тэрээр сүмд эргэцтээс гуйлга гуйдаг байжээ. Петр Йохан нарыг сүмд орохт нь тэр тэднээс гуйлга гуй. Петр Йоханы хамт түүн дээр харцаа тогтоон наашаа хар гэв. Тэднийг юм өгөх нь гэж гордон тэр тэднийг харав. Харин Петр, надад алт мөнгөч байхгүй. Харин өөрт байгаагаа л би чамд өгөё гэд. Назарын Есүс Христийн нэрээр босоод явгтан гэж хэлээд баруун гараас нь барьж өндийлгсэнд түүний хөл шагаа тэр даруй хүч орж өсрөн цэг зогсоод алхаж эхлэв. Тэр тэдэнтэй сүмд орж зогчин бурхныг магтаж бурхныг магтан алхаж буй түүнийг бүх хүн хараад сүмийн үзэсгэлэнд дааман хаалганы дэргэд гуйлга гуугаар суудаг байсан нэгэн болохыг таньж түүнд тохиолдсон явдалд гайхан алмаарцгаав гэсэн байна. За нэгэн гайхамштай эдгэрэл болсон түүх байна. Христ итгэгчдийн амьдралд бурхан маш энгийнээр тэр хүмүүсийн өдөр тутмын амьдрал бурхан ажилдаг. Мэдээж Петр Йохан хоёрын хувьд яг л энэ өдөр яг л энэ хүнийг эдгэндэ гэж тэр ороог юм лавтаа. Яагаад тэгэхээр зарим зүйлд үнэхээр бид нар ямар нэгэн зүйлийг төлөвлөдөг ч гэсэн бурханд өөрийнх нь төлөвлөгөө байгаа. Бурханы төлөвлөгөө хүний төлөвлөгөөнөөс ангид гэсэн үг. Бурханы төлөвлөгөө ирсэн цагт хүний төлөвлөгөөнөөс биш харин бурханы төлөвлөгөөгөр тухайн цагт олон гайхамшиг тэмдгүүд бий болж байгаа гэн түүх бас бидэнд сануулж байгаа. Тийм учраас заримдаа бид нар санаанд ороогүй зүйлсүүд бидний амьдралд тийм ээ бусдыг хин нэг нэг босгон байгуулсан тохиолдол байдаг. Тэгэхээр өнөөдөр мэдээж энэ түүхийг харах юм бол төрөлхийн суумгаа хөлгүү хүний амьдрал болсон гайхамштай зүйл байгаатай адилхан бид ч гэсэн өнөөдөр заримдаа яг нүдээр хараад бидний өмнө төрөлхийн суумгаач суумгаач юм эсвэл хөлгүү хүн хөлтөө болоод болсон зүйл байхгүй ч гэсэн заримдаа бидний амнаас таны амнаас гарч байгаа тэр үг бурхны төлөвлөгөөний дагуу хин нэгний амьдралд эрэхтэй
Тэр хүний амьдралд маш олон зүйлийг басган байгуулахаар урам зориг өгөхөөр бурхны үг эрдгиймээ гэдгийг таас энэ үгээр дамжуулан санаарай гэж уриалмаар байна. За мэдээж энэ түүхүүд бол гайхамшиг. Энэ бол гайхамшиг болсон түүх. Энэ түүх бол эдгэрэл болсон түүх. Бурхан бол эдгээдэг бурхан. Бурхан эдгээхтэй бүр төгс хийдэг бурхан. Төгс хийж, төгс эдгээдэг бурхан бидний талд бидэнтэй хамт байгаа ямар гайхамшигтай, бас ямар ивэлтэй билээ. Олон жил сумгаа байгаад, олон жил өвчтэй байсан тийм ээ. Үнэхээр тэр бас л адилхан ингээл хийдэг ажил нь бол гуйлах гуйдаг, хийдэг ажил нь бол тэр ингээл мөнгө олж л тэр өөрийгөө тэжээж бие барлуулахыг хүсдэг тийм л хүн байсан. Харин нэг л нэгэн өдөр энэ нэгэн гайхамшигтай үйл явдал басна. Петр болон Йохан буюу Есүсийн хайртай дагалдагчтай өөрөө бүл Есүст итгэвч хүмүүстэй уулзсан тэр хүний амьдралд бол үнэхээр өөрчлөлт гайхамшиг тэр хүний амьдралд ирсэн байгаа. Петр тэр өвчтэй хүн рүү хараад харцаа тусгасан. Йохантай хамт зогсоод нөгөө тэр төрөлхийн сомгоо өвчтэй хүний үед бол мэдээж өөдөөс нь хараад зогсож байгаа хүнд за ямар нэг юм өхөнд ашгүйд өнөөдөр ч нэлээд орлоготой байх юм даа тийм ээ. Өнөөдөр ч нэлээд цатгалан болохын тулд магадгүй бодсон гоордсон байгаа. Харин Петр нэг жохол зүйлийг хэлсэн байна. Надад алт мөнгө, чамд өгөх алт мөнгө байхгүй. Харин надад байгаа зүйлээ л би чамд өгье. Надад байгаа зүйл бол Назарын Есүс Христ. Есүс Христийн нэрээр босоод эдгэрэхтэн, босоод алхахтэн гэсэн энэ нэгэн гайхамшигтай үгээр дамжуулан тэр хүний амьдралд өөрчлөлт ирсэн байна. Тэр хүний амьдрал шинчлэгдсэн, тэр хүний амьдрал босгогдсон, тэр хүний амьдрал барьж байгуулагдсан байна. Хинч өмнө нь барьж чадаагүй, хинч өмнө нь босгож чадаагүй, хинч өмнө нь хамгийн чухал хэрэгцээнд нь хүрч чадаагүй байсан зүйлсийг Есүс Христийн хоёр дагалдагч Петр, Йохан хоёр Есүсийн нэрийг тунхаглах үед тэдэд өөртөө байгаа илүү мөнгөө биш, харин өөрт нь байгаа хамгийн үнцэнтэй, алтнаас илүү үнэтэй Есүс Христийн нэрийг барьж, Есүс Христийн нэрийг тунхаглах энэ акшнд тэр хүний амьдрал өөрчлөгдсөн юм. Тэр хүний амьдрал эдгэрсэн, тэр хүний амьдрал эдгэрэл чөлөөлөлт өөрчлөлт ирсэн байгаа. Үнэхээр тэр хүн хүлдээрээ басаад Бурхныг магтаж эхэлсэн. Бурхныг алдаршуулсан. Ямар гайхамшиг вэ? Ямар агуу гайхамшиг энэ цагт болоо вэ? Үүнийг хэн хийсэн болоо? Үүнийг Есүсийн дагалдагчид хийсэн юм аа. Есүст хайртай байсан хүмүүс хийсэн юм аа. Есүсийн үгийг хэрэгжүүлдэг хүмүүс энэ гайхамшигийг бүтээсэн юм аа. Эндээс бид юу сурах вэ? Мэдээж өнөөдөр ч гэсэн бидний амьдралд бид үнэндээ заримдаа бид гайхамшигуудыг харахтаа зөвхөн өгсөн хүн амиллаж, эсвэл зөвхөн хүлгүү байсан хүн хөл орох энэ гайхамшигийг бид нар гайхамшиг тооцож бид нар тустаа бүртгэж аваад өөр ямар нэгэн хүний дотоод зүрх сэтгэлийн үгээр дамжуулан бий болж байгаа олон гайхамшигуудыг бид нар гайхамшиг биш хэлсэн тийм категорид бид нар тавиад тийм орхих уу? Гайхамшиг гэдэг бол хүн өөрчлөгдөх юм аа. Гайхамшиг гэдэг бол хүн барьж байгуулагдах юм аа. Гайхамшиг гэдэг бол хөлдөөрөө босхий гайхамшиг гэдэг юм аа. Үнэхээр босч чадахгүй байсан нэгэн босч өндөхийг гайхамшиг гэдэг юм аа. Тийм учраас энэ гайхамшиг тэр хүний амьдрал болсон шиг өнөөдөр ч гэсэн бурхны хүмүүсийн тэр үгээр дамжуулан бий болдог олон гайхамшигуд бидний амьдралд ирдэг байна. Бид заримдаа энэ гайхамшигуудыг анзаараагүй. Яагаад гэвэл бид бүртгэж явдаггүй учраас, яагаад гэвэл бүртгэж тэмдэглэдэггүй учраас таны амаар гарсан, таны амнаас гарсан бурхны үг олон газарт олон гайхамшигуудыг бүтээсэн юм а гэдгийг та итгээрэй. Олон гайхамшигуудыг бүтээж, олон хүмүүс босгогдож, олон хүмүүс барьж байгуулагдсан байна. Магдгүй тэдний үнэхээр бие махбодын хувьд биш, тоторох сүнсний хувьд, бодол санааны хувьд, эсвэл сэтгэл санааны хувьд маш олон зүйл нь бие махбод нь хугарсантай адилхан сэтгэлийнх нь олон зүйл нь хугарсан байсан бол, олон зүйл нь хугараад босох тэнхээгүй байсан бол танаас ирсэн бурхны урам зоригийн үгийг сонсоод энэ үгээр дамжуулан тэр хэн нэгэн хүн тэрийг сонссон хүн босч барьж байгуулагдах нь энэ эзнээс ирж байгаа гайхамшиг юм аа. Тийм учраас энэ гайхамшигуд юугаар бий болсон бэ? Эзний үгийг тунхаглахад бий болсон байгаа. Энэ гайхамшигуд Есүсийн нэрийг тунхаглахад бий болсон байдаг. Ахトゥ нара өнөөдөр чсэн өргөслөлөө бүгдээр итгэлтэйгээр эзэн Есүс Христийн нэрийг тунхаглаж амьдарцгаая бүгдээр. Яагаад вэ? Есүс Христийн нэрэнд хүч чадал оршдөг юм аа. Есүс Христийн нэрэнд хүч чадал байгаа юм аа. Энэ гайхамшигтай хүч чадал бидний дээр, бидний дунд, бидэнтэй хамгийн ойр, бидэнтэй байгаа учраас таны амнаас чин гарах үгэнд хүртэл энэ тунхаглалд оршин байгаа учраас энэ үгээр дамжуулан та олон гайхамшигуудыг, олон зүйлсүүдийг бүтээн бий болгох боломжтой. Есүсийн нэрд аврал байдаг. Есүсийн нэрнээс өөр аврал,
Хүртэх нэр энэ тэнгэрийн доор өөр хүмүүс хүмүүсийн амьдралд өгөгдсөнгөө гэж Библиэд хэлсэн байдаг. Тэгвэл Есүсийн нэрэнд аврал өгөгдсөн юм бол Есүсийн нэр өвчтөе хүнийг эдгээдэг. Есүсийн нэр хүлгүү өмнөнийг хүлтэй болгодог. Есүсийн нэр тийм ээ үнэхээр шарахтай нэгний шарахыг аниулдаг. Есүсийн нэр хүний сэтгэлийн шаналлыг эдгээдэг. Есүсийн нэр үнэхээр зөвхөрлөлд орсон нэгний зөвхөрлөөс босгон барьж байгуулдаг. Есүсийн нэр хүнд тэнхээ өгдөг юм аа. Есүсийн нэр хүнд тамир тэнхээ хүч чадлыг өгдөг. Тийм учраас энэ л нэр бидний хажууд, энэ л нэр бидэнтэй байгаа учраас энэ нэр бидний амьдралд ялалтыг байгуулах болно. Есүсийн нэр бол үнэхээр тийм ээ тэр жинхэнэ ялалтыг байгуулдаг. Есүс хэлэхдээ тэнгэр газар дахь бүхий л эрх мэдэл надад байна гэж хэлсэн. Бид Есүсийн нэрийг тунхаглах үед диавол айдаг юм аа. Есүсийн нэрийг тунхаглах үед чөтгөрөө зайлан оддөг юм аа. Есүсийн нэрийг тунхаглах үед үнэхээр тийм олон хаалттай хаалганууд нээгдэж ууд хаалгууд онгоод юм аа. Тийм учраас бүгдөө Есүсийн нэрийг тунхаглаж амьдарцгаа. Есүсийн нэрийг тунхаглан бас олон хүмүүсийн амьдрал бурхны гайхамшгуудыг тэмдгүүдийг бүгдөө үйлдэцгээе. Тэгвэл Йохан, Петр хоёр жирийн нэгэн итгэгч нар, бидэнтэй л адилхан итгэгч нар. Ялгаа нь бол тэд Есүс Христтэй хамт байсан, Есүс Христийг тийм ээ хамт байсан байгаа. Харин биднэрт байгаа ялгаа бол Есүсийн Томст хэлсэн үгнээс харах юм бол намайг хараад итгэснээс хараагүй итгэсэн хүмүүс нь илүү их өрөөлтэй гэж эзэн хэлсэн. Энэ үг бол үнэхээр бидний маш том ялгаа юм аас. Тийм учраас бид нар харсантай адилханаар тийм ээ үнэхээр бидний амьдрал гэсэн Есүс Христэд итгэх итгэл бидний дотор таны дотор байгаа гэсэн үг байгаа. Ахトゥ нараа энэ цагийг дуусгахаас өмнө та бүгдээ энхүүгээр дахин урайлмаар байна. Тэр өнөөдөр ч гэсэн бидний амьдралд энэ өдрүүдийн дуршид үнэхээр бүгдөө Петр Йохан шиг Бурхны үгийг тунхаглаж бүгдээр амьдрья. Бурхны үгийг тунхаглахад энэ бол маш энгийн тийм ээ одоо зүйл байгаа. Энгийн зүйл. Бид үнэхээр тусгай цаг гаргаа, тусгай төлөвлөгөө гаргаа, тусгай төлөвлөгөө боловсруулад, тусгай уулзалтуудыг урьдчилан төлөвлөөд, тусгай цагийн хуваараа гаргаад тэгээд бид нар Бурхны үгийг тунхаглана гэж байхгүй. Библиэлд ийм зүйл байгаагүй. Тэд нар тусгай зүйлийг бий болгох зүгээр л өөрсдийнхөө залбирал өргөдөг цагтаа л тэд нар очисон боловч яг ийм үйл явдал болсон байгаа. Харин энгийн зүйл энгийн үйл явдал донд бурхан гайхамшгуудыг хийдэг юм шүү. Энгийн төлөвлөгдөөгүй ч гэсэн энгийн тэр өдрүүдийн туршид бурхан олон гайхамшгуудыг танаар дамжуулан хийх болно. Тийм учраас бид өнөхөр өөрт байгаа хамгийн үнцэнтэй зүйлээ дотроосоо тунхаглан гаргая. Энэ бол алтнаас илүү үнцэнтэй. Энэ бол миний эзэн Есүс Христ, таны эзэн Есүс Христ, бидний эзэн Есүс Христ юм аа. Есүс Христийн нэр бол алт мөнгө, эрдэнэс, баялгаас илүү үнцэнтэй юм аа. Тийм учраас энэ нэрийг та энэ өдрийн туршид тунхаглаж амьдраарай. Энэ өдрийн туршид тунхаглаж таныг ялагдалд оруулах гэж байгаа диавол мөрөнсөс тань руу үнэхээр тийм ээ архирах арслан бар мэт үнэхээр дайран ирэх үед та энэ хүчрхэг нэр Есүс Христийн нэрийг тунхаглаж амьдраарай. Есүс Христийн нэр таны амьдралд ялалтыг бий болгох болно. Та Есүс Христтэй хамт бүгдөө ялалтыг байгуулцгаая. Эзэн та бүдэг явах болтугай. Тэгээ бүгдөө үгийн цагаа дуусгаад хамтдаа залбирцгаая. Их эзэн минь танд баярлаа. Агуу нэр, гайхамштай нэр, төгс нэр, хүчрхэг нэр, эрх мэдэлтэй нэр, дээд нэр бидний амьдралд байгаа учраас талархаж өгнө эзэн минь. Энэ л нэрийг өнөөдөр та итгэвч бид нэр ашиглахаар, итгэвч бид нэр амнаасаа тунхаглагч, тунхаглан байхаар бидний дотор суулгаж өгсөн учраас их эзэн минь би таньдаа талархаж байна. Өнөөдөр ч гэсэн бидний амьдралыг дарж, шахаж, дарамтлан зовоож байгаа. Бидний амьдралыг үнэхээр тийм ээ сүлдэнд ороотуулахыг оролдож байгаа. Итгэлээс минь холдуулж, итгэлээс минь ганхуулахыг хүсэж байгаа. Мөрийн сүнсний олон тактик төлөвлөгөө арга замуудад бид өнөөдөр агуу хүчрхэг эзэн Есүс Христийн нэрийг бид тунхаглаж байна. Есүс Христийн хүчрхэг нэрээр, Есүс Христийн хүчрхэг нэрээр эзэн минь үнэхээр бид ялалтыг тунхаглаж байна эзэн минь. Үнэхээр та бидэнтэй хамт байгаарай. Мөн өнөөдрөөс бид нар Йохан, Петр хоёр шиг үнэхээр Бурхан бид үнэхээр таны үгийг, таны нэрийг бид нар хаан сайгүй, газар сайгүй, уулцсан газар болгондоо бид нар тунхаглан явахыг хүсэж байна гэх юм нэ. Энэ үгээр дамжуулан бидний тунхаглалыг сонссон, бидний уулзалтаар, бидний үнэхээр таны үгээр ятгах гэсэн тэрхүү ятгалгаар дамжуулан үнэхээр тэр хүмүүсийн амьдрал ирсэн үг олон гайхамшгуудыг, олон тэнхэрлүүдийг, олон босгон байгуулалтуудыг хийж байгаа учраас талархаж байна аваа. Тэгээ энэ цагийн туршид энэ бүхэл өдрийн туршид бүхэл хайртай ахトゥусн нэг бүрийн дээр хамт байж тэднийг хамгаалан сахиараа тэдэнтэй хамт байгаараа Есүс Христ их эзний маань хүчрхэг нэр хүн нэг бүртээ хамт байх болтугай. Өнөөдрийн орой дуус хүртэл энэ нэр тэднийг сахин хамгаалах болтугай. Хамт байх болтугай.
Есүс Христийн нэрээр залбрангуйж байна. Амен.